Тэр аж ахуй нэгжийн хоорондын асуудлыг бол би хэлж мэдэхгүй. Ямар асуудал байгаа миний ойлгож байгаагаар бол техникийн саатал за аж ахуй нэгж хоорондын одоо гэрээ эрх зүүн одоо харилцааны асуудал байна гэж ойлгож байна. Сэтгүүлчдийн холбооны ерөнхийлөгч гэх тэр хүн бол одоо элдв янзын мэдээлэл түгээж түүнийг улс төрийн өнгө аястай илэрхийлж байгаа, элдв гүтгэлэг явуулж байгаа. Бүр цаашлах юм бол бас зарим нэг орон үндэсгүй мэдээллийг бусдаар дамжуулж олон нийтэд түгээж байгаа ийм асуудал бас байгаа. Энэ дээр би хариулт өгөх зөв гэж бодож байна. Энэ асуудал дээр бол зүгээр цэвэр хувийн сонирхол яваа. Улс төр яваа. Мантхаяр гэж хүн над дээр орж ирээд сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн нэр дээр байдаг газрын төлбөр 70 сая төлөөгүй. Энэ газрын төлбөрөөс чөлөөлж өгөөч гэдэг нэгдүгээр үсэл тавьсан. Хоёрдугаар орон сууцны одоо байр руу барих гэж байгаа орон сууцныхаа байр руу төсвийн 400 гаруй сая төгрөгөөр дэд бүтц татуулж өгөө гэдэг ийм асуудал ярьсан. Гуравдугаар давсан газраа дахиж одоо хөрөлцөхгүй байгаа учраас орон сууцны бизнес хийх гэж байгаа учраас тэрийг сунгаж өгөө гэдэг. Ийм гурван биелүүлэх боломжгүй төсвийн хөрөнгөөр шийдэх тийм үндслэлгүй шаардлагагүй одоо асуудал тавьсан учраас би хүлээж авахгүй гэдэг асуудал ярьсан. Хэрвээ энэ асуудлуудыг шийдвэрлэх юм бол сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл өөрийн чинь улс төрийн ажлыг дэмжиж ажиллана. Гэхдээ би бас одоо тийм шаардлага байхгүй гэдэг санаагаа илэрхийлсэн. За үүнээс болж одоо янз янзын байдлаар уцтаж мессеж явуулж энэ асуудлыг шийдэх хэрэгтэй, ингэх хэрэгтэй гэдэг ийм одоо саналуудыг энэ тэнд таарахтаа тавьж байсан учраас тэр нь биелүүлэгдээгүй учраас одоо над руу гэдэг юм уу Улаанбаатар хотын үйл ажиллагааг элдв янзаар буруу зүрөө харагдуулах гэсэн үйл ажиллагаа санаахад явж байгаа. Энэ зүйлдээ хэрээс итрээд амар сайхан гэд хүний удам судар, гарал, үүсэл, аав ээжийн ажил хөдөлмөр, эрхлэлт, үүх, түүх гээд тэр хэмжээнээс хэтэрсэн улс төр хийж болно. Хувь хүний сонирхол байж болно. Гэхдээ сайн муу аливаа зүйлд бас нэг хэм хэмжээ гэж байх шээ. Өмнө бас нэг хүн цахим сайтаар элдв янзын гарал үүсэл миний удам судрыг үгүйсгсэн, за доромжилсан, гүтгсэн огт үндэслэхгүй мэдээллүүдийг өгснийг цагдаа тагнуулын байгууллагад өгөө шалгуулад явж байгаа. Энэ шалгуулад явж байгаа хугацаанд дахиад ийм гүтгэлэг сэтгүүлчдийн холбооны зүгээс Мантхаяр гэдэг хүн түүний нөхдийн зүгээс гарч байгаа учраас би өнөөдөр албан ёсоор Монгол Улсын тагнуулын ерөнхий газар цагдаагийн одоо эрүүгийн гэмт хэрэгтээ тэмцэх одоо чиглэлийн байгууллагуудад албан ёсоор хандаж нэгдүгээрт тэр хилээд байгаа одоо гадна дотны гаралтай хүмүүстэй миний удам судар би болон миний гэр бүл ах トゥ өвөг дээдс холбоотой байсан юм уу? Тийм хүн тэр улс нутагт байсан юм уу? Хэрвээ байсан бол ямар холбоотой байсан юм бэ гэдгийг тогтоож өгөө. Хоёрдугаарт миний өвөг дээдсээс эхлээд аав ээж ах トゥ амраг садангийн ажил хөдөлмөр эрхлэлтийн түүх намтрыг архив одоо бичиг баримтын газраас албан ёсоор нь авч албан ёсны байр сууриа олон нийтэд илэрхийлээ. Гуравдугаарт энэ бол амар сайхан гэдэг хүний хувь хүний асуудал биш ээ. Хувь хүний асуудал гэдээ би хайж болно. Гэхдээ энэ цаашдаа төрийн албанд шударгаар ажиллаж байгаа олон мянган төрийн албан хаагч, бизнес эрхлэгч аж ахуй нэгжүүдийг хэвлэл мэдээллийн зарим нэрийг байгууллагын нэрийг барьж шантажилдаг, дарамт шахалт үзүүлдэг, мөнгө хөрөнгө авдаг ийм уваагүй үйлдэл газар авч бүр цаашлах юм бол нийгмийг хаглан бутаргах, иргэд оршин суугчдыг элдв янзын байдлаар одоо хооронд халцуулах, үндэсний хэмжээний ийм аюулгүй байдалд бас нөлөөлөх ийм уваагүй үйлдэл учраас би энийг өөрийнхөө хүрээнд гэхээс илүүтэй энэ улс орны эрх ашигын төлөө шалгуулж үнэн бодит байдлыг тогтоолгож олон нийтэд мэдээлэх ёстой гэж бодож байгаа. Төвчээртэй одоо нэлээд хүлээцтэй олон сарын хугацаанд одоо гүтгүүлж ажил хэргийн хувийн болон одоо нэр төрийн асуудлаа
утаалгаж явах тийм боломжгүй. Учраас нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн хувьд энэ асуудалд бол хууль хяналтын байгууллагад хандаж шалгуулж байгаа.